Монгол үндэсний уламжлалт өв соёл, эсгий соёлыг хөгжүүлэхэд оруулсан хувь нэмрийг төр засгаас үнэлж энэ сайхан шагналыг олсонд баярлж байна. Энэ их амжилт бол манай хамт олонны төдийгүй биднүүсийг дэмждэг бүх Монголын хэрэглэгчдийн маань одоо үр дүнд ийм сайхан шагнал авлаа гэж үзэж байна. Би Баянгол дүүргийн үндсэн иргэн. 2005 оноос эсгий урлалын мэргэжлийн ур чадвар эзэмшил сургалтыг 12 жил явуулсан. Тэгээд 2013 онд хоёр охинтойгоо хамт Цагаан Солонго эсгий урлалын компанийг байгуулад одоо 13 дахь жилдээ ажиллаж байна. Манай компанийн гол зорилго бол эсгий соёлыг хөгжүүлэх, түгээн дэлгэрүүлэх, хойч үедээ өвлүүлэн үлдээх зорилготойгоор байгуулагдсан. Тэгээд эсгий урлалын үйлдвэрлэл явуулдаг, мөн мэргэжлийн ур чадвар эзэмшил сургалтыг явуулдаг байгаа. Тэгээ энэ хугацаанд бол манайх одоо 20 гаруй төрлийн нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Мөн хэрэглэгчдийн төдийгүй төрийнхөө том захиалгуудыг хийдэг болсон байгаа. Энэ бол манай хамт олонны маш их том амжилт гэж үзэж байгаа. Өөрөөр хэлбэл 2024 оны улсын их наадмаар ерөнхийлөгчийн үг хэлдэг том 5 диаметртэй эндрийн том цагаан ширмэлийг хийсэн. Энэ бол одоо манай хамт олонны маш том хөдөлмөр бүтээл. Энэ бүх одоо биднүүсийн 10 гаруй жил хөдөлмөрлөсөн хамт олонны маань хөдөлмөрийн үр дүнд бий болсон шагнал гэж үзэж байна. Тэгээд бид одоо манай хамт олон энэ эсгий соёлоо хөгжүүлэхийн төлөө улам их хичээж хөдөлмөрлөх болно. За, энэ Баянгол дүүргийн жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдийн холбоонд бид нар нэгдэж хамтарснаараа одоо биднүүсийн үйл ажиллагааг маш их дэмждэг, тий. Одоо төртэйгөө холбох, төрийн бус байгууллагуудтай холбох, биднүүсийн үйл ажиллагааг Монголдоо төдийгүй дэлхийд сурталчлах үйл ажиллагаанд маш их одоо ач тусаа өгч байгаа. Мөн жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд зориулсан дэлгүүр нээсэн. А энэ дэлгүүр нээгдснээрээ биднүүсийн бас борлуулалтын орлогыг нэмэгдүүлэх, одоо Баянгол төдийгүй нийслэлийн иргэдэд одоо биднүүсийн хийсэн бүтээгдэхүүнийг танилцуулах, сурталчлах энэ үйл ажиллагаанд бол маш их хувь нэмэр оруулж байгаа. За, өнөөдрийн энэ үйл одоо энэ төрийн дээд шагнал авсан энэ үйл ажиллагаанд холбооныхон маш их үүрэг гүйцэтгсэн. Тэгээд нэг жил болж энэ үйл ажиллагаа явуулаад, тэгээ энэ манай энэ Баянгол дүүргийн холбоо бол нэрээ бараг Монголдоо олон жил байгуулагдсан холбооноос илүү үйл ажиллагаа явуулж байгаа. Өөрөөр хэлбэл жинхэнэ үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчтэй хүрч ажиллаж чаддаг. Тэднүүсийнхээ одоо ямар зүйл хэрэгцээтэй байгаа нийгэмтэй, төртэй, төрийн бустай холбож өгдөг маш чухал үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ холбооны удирдах зөвлөл болон залуучуудаа баярлалаа гэж хэлье.